Тэгээ хамтдаа сонсох дараагийн дуу маань Гинжин Саш хоёрын "Ах нь бол чамаас дүү" гэсэн дуу гарсан байгаа. Ерөнхийдөө бол Real Mill-ийн яг хөө зүгээр нөгөө харцсан л та. Тэгээ яг дууг нь бол бүтэн сонсоогүй байгаа. Тэгээд та хэддэг амт сонсъё гэж бодоод хүрээд ирлээ. Хамтдаа сонсцгоё, let's go. Friday Production. Яг яг тамбэ. Яг тамбэ. Хайр орж ирж штэ. Яг тамбэ. Okay. 2026 зууны 6 Sanchez back. Эй, нөгөө эн чин Бандепото явдаг юм дээр, Suicide дээр тэгдэг те. Эхлүүлэхдээ Sanchez 3 зууны 2023 зууны 6 Sanchez back. Зуны 6-гаар л ам ам ордог хүн юм ааш. 2026 зууны 6 Sanchez back. $100,000 одоо цүнхэн лифт jack. Hey. Орон орон дэвсгэр дүтэр түнтэй ханан дэвсгэр бүргээд, you know I'm the player. Тунад жүлтэн player. Southeast Asia boy. Сүнс Йоо, гэтээ энэ braids амар штэ. чин цалин хор албан ёсны trap shit, амьдрал нэгэн trap shit, хайртадаггүй no shit, шидэж чайн hot shit. Одоо бол би цаа shit, хаалга бүдээ цаа shit. Өөрийгөө дарсаар байла, би ориглон дарсаа хондгонд хий, хоцолгүй зөвхөн уртгаа хий, билээ бүлтэй би дачи ду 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 ду, straight out of Jackson, bitch, ду ду ду. Яа. Татхны чи flow switch-уудаас cold те болж гин гоё байна. Ду ду. Одоо би зайсан байна. Тэд нар ярьдаг дандаа лага бариад, миний хажуу зогсож байсан юм шиг. Наа чиг зүг биз та хагаад болоход хэцүү, яг л өвсөн дундах зүү шиг. Их мөг дагуулan их асуудал. Юм өгтө байгаа миний султал, амаа нэгтэй сайн судлал. You don't wanna be my асуудал. Яг яг даган бэдүү. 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 Ах нь бол чамаас дүү. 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 Ах нь дүү. Ах нь дүү. Би энийг тэгж ойлгосон шүү дээ. Нэр нь бол яагаад ингэж байгааг нь бол "Ах нь бол чамаас дүү" гэдэг нь уг нь насаар бол би чамаас ах, гэхдээ би чамаас залуу харагддаг ч юм уу те. Тийм ойлголт, чамаас залуу сэтгэдэг ч юм уу те. Би арай сэрэг те. Одоо арай flex хийж байгаа шүү дээ те. Тэгж ойлгосон. Ах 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 нь ах нь бол чамаас дүү. I'm free as fuck, young and wild. Надаас хайртай охин нуу. Ах нь жинхэнэ илгийн наам залуу хон байдаг нууц. I'm vampire, намаа барна гэдэг хэцүү, зүгээр хотхон бай бай. Ах нь чадлын хары хоёлаа намайг давал. Наад охин чинь дотроо хүсэн надтай барьж шаа. Тэд нар надаас гун аваа намайг ашиглаа. Trap шүтэл Meme. Аава намайг ашиглаач meme. Okay. намайг шүтэлмгүй trap. Идэхгүй бол өөрийн нүдээр тар. 5 сарын 30 trap цагаан сар. Зуны 6 хоо. Аа. Итгэхгүй бол өөрийн нүдээр ирээд хар. 5 сарын 30 trap цагаан сар. Тэгээ энэ хоёр золгосон чинь Зуны 6 homecoming шинэлээ. Цагаан сар. Гинжин гараа дээгүүр нь тавьж байгаа харсан биз дээ. Угаасаа ахад явчих. Зуны 6 homecoming шинэлээ. Хоол цаг минь бэлд ахын гэртээ. Нас барна хүссэн бүгдээ хийчээ. Нас барсан сүнс минь чамайг дарна чи. Okay. Ахын дуу гоё. Монгол гутал өмссөн байна. Dog shit. Та өвжий чинь бас Монгол гутал нэг хэсэг бараг түрүү жил юм уу? Цаа чинь Монгол гутал өмсөө яваадсан. Амар гоё харагдадсан. Гинжин бас Монгол гутал өмссөн байна. Гоё харагдаж байна. Нөртөө арь итгэлтэй. Ах нь бол барьцгүй шүү ахта бүү итгэрээ. Яг яг даган бэдүү. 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 Ах нь бол чамаас дүү. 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 Ах нь дүү. Ах нь дүү. Ах нь дүү. Ах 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 нь бол. Яг яг. Hey. Яг яг. Тэр яг нэг юм vibe, нэг юм choreography дээр гарч ирээд амар нэг бөөнөрөө ингэж бүр нэг юм бүжиг мүжиг шаавал яг л одоо эдрийн бүр яг илүү юм хурц хөдөлгөөнтэй бүжиг оруулж ирэх юм бол амар шахаар дуу шиг санагдлаа надад л. Яг яг get down. Яг яг get down. Яг яг get down. Яг яг get down. Okay. Good shit. Утсан нэг хөвтөөс жин дууг тавьсаж хоёр хөвтөө болоо шээ. Okay. Таши 10 жил дээр бут авна хэдүүлээ. Okay. Уул нь бол beef тэй байх хэвээр хоёр стал да. Яагаад? Харин тэр асуудал чи шийдэгдсэн шүү дээ. Тэ. Инжигээс илүү шасан антрал. Okay. Инжигийн fan үүд ч гоё шүү. Дандаа чанартай сонсдог. Үнэ. Яа, ингээд ер нь бол цаш сашиг эргээд харахад гоё байна. Тэгээд цашийн хуучин гоё flow switch-үүд бол эргэж орж ирсэн байна. Клипний хувьд бол гоё болсон байна. Илүү гоё vibe лах хэмжээний дуу болсон баг шүү гэн. Гэтэ ер нь бас би энийг ингээ харангуут энэ дуун дээр ингээ vibe лаад ийм choreography энэ төр бүжиглээд ингээд явах юм бол илүү бас гоё болох юм болов уу? Ингээд TikTok дээр ч юм уу, магадгүй Instagram Reels дээр ийм нэг ийм одоо та нар угаасаа харж байгаа сте флагийн нөгөө Монгол trap ч ийм бүжиг хийдэг нэг ийм challenge, одоо юу гэдэг юм те, viral тренд болоод байгаа шүү дээ, тий. Тийм тренд шиг яг энэ дээр ч гэсэн ах нь бол чамаас дүү дээрээ ч гэсэн тийм тренд гаргах юм бол бас амар гоё болоод илүү бас бүжгэлдэг залуус ч гэсэн бас гоё Instagram reel милээр бас бусдад харуулаад тэрэн дээр гоё бүжиг энэ төр хийвэл бас гоё яах юм болов уу гэж харлаа. Тий. Shout out to Ginjin, shout out to Sash болсон байна. Let's go.